Хатал тухгүй байна. Байна би одоо Монгол телевизээр гарч яана тэр бичлэг хийж жоон байж байгаа зах нь доктор айдаг болов. Чи үзлээ Монгол телевиз өнөө нь өнөө өглөө дээр гарч яана. Тэсэр аа мэдэр зүгээр аа сайн хэвлээ заавар хэрэг. Чи яагаад ийм хурдан сайн чадчих чадж байна гэж бодож байна. Тэр болохоор байж шээ. Түүхээс ч гэдэг аа үгүй хөөх юм. Наа дуртай юм таа ч юм уу. Одоо ингээд энийг хэмжээр энэ цонгийн цахилгаан байна. Нэг 60 санжаар хэмжээ шүүгээ тэгээд орчиж байгаа. Тэгээд багш. Би ч юм уу. Би ч юм уу. Яаж ажиллаа. Хараад ингээд тэгсэн чинь би болохоор нөгөө хийчих. Дурын нөгөө дөрөв дөрвөр шууд барайл чинь дэлгээд ингээд хажлаа. Бид ажиллаа гаргасан юм. Чи барайч. Одоо юм. Одоо юм. Хайтаа уу цахиа. Одоо юм. Тэгээд тэгээс нэг аа чи тэгээд манай эцэг юм байна. Өөртөө ингэж хүмүүс баярлалаа гэх юм аа. Өөртөө сурч аймаар хурдан сурч байгаа гэх юм. Тэсэр аа би цөмөд юм. Тэр ер нь тэр том өлтөртөө их олон юм их сурч авсан баха. Тийм ээ. Тэгээд ерөнхийдөө нөгөө тийм сурч байгаа мэрэгчдэр улам ахиулаад нэг гой гой шинэ юмыг санаачлаа. Улам ингэ цаанаас ундарч байгаа юм чинь. Тэгээд бүр очиод гэртээ орой ажиллаа тараад гэртээ очихаар юм хиймээр санагдаад тэрэн гүйлээ нэг миний яг хөсөлтөй байрны хажуу талын нэг хэсэг гар машинтайс багтай. Гар машин өгчөд хөөсч за яах ч юм. Нөгөө парадагийн хийсэг зөвнөд бүгдийн нэг даавгаар нэгээ. Аа за тийм даавгаар нэгээр ингэний хийжсэн тийжсэн гээд дараа нь бас ерөнхийдөө санааг нь хаалгыг хийж бодчихжээ. Магаас тэр мэдээ. Тэгээд ингэж хийгээ. Тэгээд хийгээ гэсэн айгүй гоёлаа гэсэн. Тэгээд нөгөө даавны зорнод байсан байхгүй. Тэсэн чи хажууд тэр юуны байрны эцэгч үгийн ханас хэсэгсэж би хийсэн гэсэн би болоо хэвчээ би тий хийсэн таны машинаар ойсон шүү дээ гэсэн чи өө тийм үг тэгэл айгүй ямар гоё юм гээд та нөгөөхөн чи 2 3 янзын даван цогнод бэлгэдэв тэгж үжилсэн за их баярлалаа таатайла ажил мэргэжилтэй хайртай хүний энэ их юмэрийг маш сайхан санагдлаа тэг цааш тий бүх зүйлтэй амжилт төсөө та олон хүний чи өмсөх